За сайн бацхан уу бэрэгийн монголчуудаа. Өнөөдөр бид нар Сан Франциско хотын Asian Art Museum дээр Эхлээ аврыг гэдэг цуглааны хийгээд өндөрлөө. Тэгээд энэ сайхан Great Mongol гэдэг ресторан дээр ирээд нэг аяг халуун цай ууж, сайхан гидсний уушуур, сайхан өхрийн махан уушуур идээд гол ороод хөлгаар дулаацаа сууж байна. Тэгээд өнөөдрийн үйл ажиллагаан дээр Сан Франциско, Окленд, Бэй Ариа, Уолна Крик, Берклигээс 15 хүн ирсэн. Ирсэн бүх хүмүүст маш их баярлалаа. Тэгээд энэ дунд бас 20 хүн хүү байлаа. Нөгөө тэмүүнээ манай жирэмсэн охин одоо өнөө маргааш өдөрх болсон охин маань бас лоозонгоо бариад ирсэн. Тэгээд намайг таньдгүй олон хүмүүс тэнд одоо энэ үйл ажиллагааг дэмжиж цугларсан. Тэгээд та бүхэн чин сэтгэлээсээ талархъя. Энэ Монгол Эхлээ аврыг гэдэг хөдөлгөөн бол үнэн дээр бидний язгуур уг ухсад гарал үүслийн одоо онцлог тийм бидний хинбэ гэдгийг тодорхойлох гол чухал зэвсэг бол Эхлэл юм. Энэ Эхлэлээ бид нар лавш үлдэхгүй бол бид нар ялангуяа өвөр монголчуудыг авч үлдэхгүй бол энэ Эхлэл мөхсөлд хүрнэ. Хятадууд бол уугурчууд төвдүүдийг дарамтарч дарангуул чадсан одоо өвөр монголчуудыг дарангуулах гэж байна. Тийм болохоор бид заавал ар монгол, өвөр монгол, заавал Дээрья, Америк, Монгол гэж ялгахдаггүйгээр ерөөсөө Эхлэл аврын гэдэг өрөөнд ор нэгдэх ёстой байсан юм аа. Ер нь байх ч болно, нэгдэх ч болно. Хэрвээ та намайг дэмжихээ хүсээгүй, миний юу ярьж байгааг ойлгохгүй, ер нь цаанаа шоргонгүй байгаа бол та нэг удаа зөвхөн 5 мэдрэлийн Эхлэл мэнү гэдэг тэр подкастыг нэг удаа сонсоод их бүрнээр нь сонсоод үзээрэй. Гэхдээ бол энэ хятадын бодлогын ард ямар ямар агуулга нүг гэж үгээр олж мэдэх болно. Соёлын устгал, боолчлал, тэгээд түүхийг хулгайлах. Энэ бүхэн чинь энэний ард нүг гэж байдаг юм байна. Тийм учраас бүгдээр Эхлээ аврыг өвөр монголчуудаа туслая. Дэмжиж сэтгэлийн дэмгүй өвөр монголчуудаа та нар бас ганцаараа биш шүү. Бид бүгд хамтдаа үгийг хэлээ. За ингээд би яриач та бүхэн ирүүлэн сайн сайхан өгнө гэсэн энэ цаг үед бүгдээрээ нэг нэгтлээ ирүүлэн гацралтай амьдраараа баярлалаа.